Сайн уу манайхан? Өнөөдөр бүгдээрээ 1997 онд гарсан Lolita гээд нэлээд маргаан шүүмж дагуулсан киноны товчлыг сонсноо. Энэхүү кино маань өөрөө 1955 оны Lolita хэмээх номноос үндэслэж хийгдсэн бөгөөд түширгэм насны багш залуу 14 настай охинд дурлаж гихүү, эсвэл хүсэл тачаалдаа баригдаад гихүү, охины толгойг эргүүлэн хажуудаа байлгахын тулд бүр ээжтэнд хүртэл болцож хурмайхийн, ёстой л хийж болохгүй хамаг бүтэхгүй буруу зүйлсийг хийж амьдралаа эрхэн эсвэрүүлж тухай харуулах маш сонирхолтой оловч нэлээд dark зэдвтэй кино байгаа. Бас хэрвээ педофил гэдэг үгийг сайн мэдгүй юм байвал насанд хүрээгүй бага насны хүүхэд сонирхдог гаж нөхдүүдийг тэгж нэрлэдэг байгаа шүү. За одоо бүгдээрээ ингээд кинондоо орцгоё. Киноны маань гол дүр Хамберт хааныг тийшээ яаран давхиж байх нь харагдах ба гартаа өсний авчаар барьсан байх бөгөөд гар нь цус болсноос харахад хэн нэгнийг нухчаад явж байгаа нь ойлгомжтой байлаа. Хамберт харсан зүгрүүгээ давхин түүний амьдралдаа хамгийн их дурлаж хайрлсан хүнээ бодон нулимс туслуулан явж байх ба одоо бүгдээрээ энэ бүхэн хаанаас эхэлсэн юу болсныг олж мэдцгээе. Хамберт Парист өстөрсөн бөгөөд 14 настай байхдаа хөршийнхөө Анабель гэх өөрөөс нь хэд насаар их охин дурласан ба Анабель түүний анхны хайр байв. Манай хоёр удалгүй эрхэж эхэлсэн бөгөөд Анабель совилогч болоод олон хүний амь орох хүсэл мөрөөдөлтэй үзэсгэлэнтэй сайхан сэтгэлтэй охин байлаа. Гэвч Анабель 4 сарын дараа зуурдаар нас барж таалал төгсдөг. Ингээд дүрсэлэгдэн 1947 он бидэнд харагдах ба 14 настай байсан Хамберт маань одоо 40 гарч яваа хижээл насны ир болжээ. Манайхуу Америкт ажиллахаар хаавэлсэн Францаас ирж байгаа бөгөөд Нью Ингланд мужийн Берцлэ хэмээх нэр хүндтэй коллежид Францын утга зохиолын багшаар ажиллах санал аваад ирж буйна. Гэхдээ тухайн үед Америкийг хөндлөн гол туулах нь маш их цаг хугацаа, төвчээр шаардсан ажил байсан тул коллеж руу явах замдаа Ramsdale хэмээх цөөнхөн амтай жижигхэн хотод саатан хэд хоног сайхан амарч авахаар төлөвлөсөн байв. Хамберт энд байдаг танилынхаа гэрт яваад очсон боловч тэднийх хэдхэн өдрийн өмнө байшны шатаад шаал өөр хот руу нүүсэн муу мэдээ түүнийг өгддөг. Энд 2 хоног байсан тул хөлсний байрчлалтгаа болоод амрыг гэж шийдэн тэр хаваар хайж яваад Шарлот гих ганц бие ээжтэй танилцсан эднийд 2 хонохоор болдог. Шарлот Хамбертыг гэртээ авчирсан цагаас эхлэн илт айлгуудаж та надад Францын уран зохиолуудаас яриад өгөөч. Франц хэл их тачаангуу сонсогддог. Гэх зэргээр өдөн хоргоож эхлэх ба харин Хамбертийн хувьд Шарлот төдийлөн таалагдсангүй. Энэ одоо ямар ярьшигтай өхөн бэ гэж дотроо удаад заад да би ч галт тэрэгний буудалтай ойр газар хонсон дээр баха гэд гараад явах гэж байхдаа хашаан дотор нь дөнгөж 13-14 настай болов гэмээр өсвөр насны охин шаалб норцсон сэтгүүл уншаад сууж байгааг хараад бараг хамаг сэрэл мэдрэмж нь хөдөлсөн үү яасан шууд л эднийд 2 хонохоор шийддэг. Энэ охин бол Шарлотын ганц охин 14 настай Долорес. Гэхдээ бүгдээрээ Хамбертийн дуудлагаар нь Лолита гэд дуудаа авчи. Лолита ээжийн ганц эрх охин бөгөөд ер нь л нэлээд ахтар. Эрх дураараа нөхөр юм байна л да. Манай Хамберч бүр юу 2 хонох. Эндээ хэсэгтэй л өрөөг нь түрээслэн суух болсон ба. Өрөө түрээсэлж байгаа нэртэй ээжийнхэн нүдийг хариулж байгаад охиныг нь цоош эртэн. Ёстой л тархиндаа юу бодож байдгийг бүү мэд. Тэгснээ бүр Лолитагийн хажууд байхын тулд ээжд нь бараг л дурлаад дасаад байна. Ухааны имэрж Шарлотын толгойг эргүүлээд эхэлнэ. Ядж хахад энэ Лолита өөрөө бас зүггүй юм аа. Ээжигээ байхгүй үед Хамбертийн өрөөлөө байн явж ороод бүр өвөр дээр нь суугаад бараг эргэлээд байгаа мó аншин. Би хөөрхөн байна уу гэж Лолитагаас сухад Хамберт нэлээд сожирдсан чи үнэхээр төгс харагдаж байна гэж хэлэхэд Лолита баярлсан уу яасан инээмсэглээ байж итэл ээж нь дээшээ гарч ирэх чимээнээр сүрсаар хийгээл өрөөлөгөө гүүгээд орчин. Хамберт ч сандарч юм хумаа цэгслэх гэтэл Лолитаг зөлөг зөвгүйтэй тэмдэглэл дээр нь бохионачаад гүйцэн байд юм да. Шарлот ер нь л Лолита сүүлийн үед Хамбертийн өрөөнөөс салхаа байсныг эрх биш анзаарсан тул Хамбертэд хандан манай Долорес байн орж ирээд төвхтэй байна уу гэхэд манай өө юу гэж дээ зүгээр гэж хэлсэн чи Шарлот охиноо зуны цусланд явуулахаар болсноо хэлэхэд Хамбертийн царай хувьсгээл явжилгүй яахав. Маргааш нь Лолита цуслан руу явхаар машин цуух гэж байх үед мань Хамберт цонхоор таг ширтээстэй. Нөгөөдгөн ч юу гэж зүгээр яахав. Хар хурдаараа байшин руу гүйж орж ирснээр Хамберт руу үсрээл мордоод гарлаа. Тэгснээ бүр Хамберт тэр хоёр үнсэлцээд авд юм да. Юу азар ээж нь харчаагүй. За ингээд Лолита маань цуслан руугаа явах ба сайндаач биш. Шарлот Хамберттай хоёулахна байхын тулд охиноо цуслан руу явуулсан байгаа байхгүй юу? Тэгэл Хамбертыг тэрэн үнсэж өнгөх нь холгүй л байна. Хамберт би чамд үнэхээр хайртай. Хоёулаа ер нь гэрлээ. Хэрвээ чи надад сэтгэлгүй бол эртгээ хилээд хоёр тийшээ болъё. Гэт бараг гуйлдч гэх юм уу, шахалж гэх юм уу тулгаад эхлэх үед Хамберт гарцаагүй байдалд орсон ч Лолитагийн хажууд байхын тулд ээжтэй нь хүссэн үсээгүй хурмаа хийхээр л боллоо. За ингээд хогийн гар Шарлотод хайртай дуртай гэж худлаа илэн албан ёсоор гэрлэлтэд батлуулах ба нөхөр нь болж байгаа үнэн охинд нь санаархаж байгаа тухай Шарлот ёстой зүүдлээчгүй байлаа.
Хампартын үед ингээд Лолитагийн хойд аав нь болж мөрөөдөл нь биелээд байгаа мó шин. Гэтэл нэг өдөр гэрлүүг яваа ортол Шарлот Хампартын бичдэг өдрийн тэмдэглэлийг олоод уншицсан байт юм да. Яж хахад манай хүн Лолитаг хүсч тачаатсан бүх гаж мөрөөдлөө тэмдэглэл дээрээ бичсэн байсан учраас Шарлот одоо л юу болоод байгааг ойлгон цөрхрөө уйлж Хампартад үнэхээр их гомдож байлаа. Чи муу адгийн амтан. Надад биш миний өхөнд санаархсан байх нэ. Муу гаж донтоо араатан гэж хэлэхэд Хампартад угаасаа хэлэх үгч байсангүй. Чи дахиж $9-ыг хизээж харахгүй. Чамааг явдаг газар нь явуулаад өгье л доо. Энтэр гэхэд нэгэнд баригдсан Хампарт түүнтэй шулуухан ярилцах гээд виски унтгалж байх цуур Шарлот гэрээсээ гараад гүйчлээ. Гэтэл яасан гэж Шарлот гарч гүйж байхдаа хурдтай явж исэн машины урдуур ороод газар дээрээ хорвоог орхисон байлаа. Гэхдээ түүний гаранд Хампарт насанд хүрээгүй охиныг нь оролдоод байгаа загтал байсан бөгөөд энэ загтлыг ойр дотныхондоо өгөх гээд гарч гүйсэн ч чадсангүй дээ. Хамгийн гол нь Хампарт Шарлот нас барсныг хараад мэдээж цочирдож байсан ч Лолита энэ хоёрт шавар хаах хүн байхгүй болсонд сэмхэн баярлж байлаа. За ингээд Хампарт бараг тэр дураа шахуу Лолитаг цуслангаас нь очиж авах ээж нь асуурсан тухай хэл зүрхэлдгүй. Ээж чинь өвдөөд эмнэлэгт байгаа. Гэд шал худлаа хэлж орхих ба Лолита маань ч түүнд нь итгэж манай хоёр бие бинийгээ зөндөө сансан. Энтэр гэж нялуурж байгаад замын хажууд үнсэлцэж байх шиг ёстой бүтэхгүй. Хампарт өхнийг төрсөн гэрт нь аваадсангүй. Харин киноны эхэнд гардаг нэг сургууль багшлахаар явж байсан да. Тэр хот руугаа Лолитаг дагуулan хөдөлдөг. За ингээд хол замд яваа хүмүүс мэдээж замдаа нэг буудалд буух гэхэд ресепшн энэ юу охин бэ? Энтэр гэж асуухад миний охин байгаамаа л гэж авч байна. Гэтэл Лолита нэг жижигхэн нохотой тоглоод байж ах үеэр нохооны эзэн Кюлтиг их харваас бүтгүү зэрэгтэй нөхөр Лолитаг их л удаан сонжин ширтэх ба. Миний нохоод чи их таалагджээ. Гэх зэрэгээр яриа өдөж эхлэх бөгөөд бас л манай Хампартаас ялгаагүй. Бас нэг педофил нөхөр бололтой. Манай хоёр маань өрөөндөө ороод охин хувц сунараас олж явах үеэр Хампарт агаар амьсгалах гээд гартал Кюлти Лолитагийн талаар асуухад Хампарт тэр чинь миний охин чи яах гээд байгаа. Гэхэд Кюлти нээх мухаа ниснэ. Худлаа ярьж байгааг чинь мэдэж шүү. Охины ээж нь хаана үдий. Охин гуруулаа маргааш оройн зоог барьцгаавал яасан. Энтергээд хачаа чим ирээд эхлэх үед Хампарт санаан зовж бит хоёр өглөө эртлэн явнаа. Хоолунд идэж амжихгүй гээд өрөөлөгөө яран орлоо. За тэгээд Хампартын хувьд ингэж сандрах нь ойлгомжтой л доо. Хэдийн 1947 он ч гэсэн хэрвээ Хампарт цагдаа нарт баригдуулаад бага насны охиныг хүчинсэн гих хэрэгээр овоо хэдэн жилийн ял авна штэ. Манай хүн өрөөндөө явж ороод мань хоёр ярилцаа сууж байхдаа Лолита цуслан дээр Чарли гээд нэг хүүтэй унтсан тухайгаа хэлэхэд Хампартын хувьд тэнгэр нурах шиг л болов. Лолитаг одоо хүртэл цэвэр ариунаараа байгаа гэж бодож байсан Хампарт Лолитаг аль хэдийн эмэгтэй хүн болсныг олж мэдээд уурлаад бохиндаач гэх юм уу бие барьж дийсэнгүү. Хүсэн хүлээж байсан том хүний ажлаа хийж өргөдөг. За ингээд маргааш өглөө нь Хампартын хувьд хийсэн зүйлдээ гимшиж байсан ч бүгд зүйл оройдсон байлаа. Мань хоёр буудлыг орхин явж байх замд Лолитагийн гидсэн өвдөд байсан учраас шатхуун түгээгтэр түр зогслоо. Яж хахад бензин авах үед цонхыг нь угааж өгдөг ажилтан байт юм байна. Гэхдээ өмссөн малгай толгой нь яг л цагдаа шиг харагдаад манай хүн баригдчул яана гэсэн айдас хүйдс нөмрөөл авлаа. Гэтэл Лолита задгаа мөнгө байна уу? Ээжийн эмнэлэг рүү яратахыг. Гэхэд Хампарт чи залгаад нэмэргүй. Утсаа авахгүй гэж хэлэхэд Лолита гайхан яахлаараа утсаа авдаггүй. Би ээжтэйгээ яриаггүй их удаж штэ. Энтергээд байхаар нь манай хүн аргагүй байдалд орж болсон бүх үйл явдлыг нь үннээр нь хэлдэг. Удалгүй охины сэтгэл санаа гайгүй болж тэгээл зүггүйтэй тэглэх ба. Лолитагийн энэ эргчлөөтэй юмд санаа зовдгүй зүггүй зан нь Хампартад залуу насыг нь санагдуулж их л сайхан байгаа бололтой. Инээс шиг явсаар Нью Ингланд мужийн Берцлей хотод ирлээ. Манай хүн анх төлөвлөж байснараа их сургуульд Франц хэлний багшаараа ажилд орсон бол Лолита маань Берцлигийн октын сургуулийн 9-р ангид шилжиж ордог. Гэхдээ энэ хот угаасаа сургууль соёлоос өөр зүйлгүй учраас Лолитад их л өөдхөртэй санагдаж болж өгөл өөмүүлж зүггүйчих гээд эхэлнэ. Яж хахад сургуулийнхаа жүжигэн бэлтгэл явна. Гээд зөрж эхлэх ба миний карманы мөнгийг нэмээд өг гэж хэлэн Хампартыг найраад байгаамаа өрхөн. За тэгээ аргагүй ихэнд жүжигэн бэлтгэлд явахыг нь зөвшөөрөх ба нэг өдөр бэлтгэл дээр нь яваа очтол эртээд буудал таарсан Кюлтигээд нөхөр энд байж ивэл яах вэ? Тэгснээ бүр болоогүй. Энэ жүжигийг найруулж бэлдэж байгаа хүн нь энэ нөхөр юм байна. Манай хүн ч жиирхэл явжилгүй яах вэ? Тэр дөрөв Лолитаг жүжигийн бэлтгэлээс нь гаргах ба орондоо карманы мөнгийг нэмж өгөхөр болдог. Удалгүй охины сургуулаас мань хүнийг дуудахад Хампарт дотроо нилээн айж энэ хоёрын харилцааг мэдтсэн байх үедээ гэж бодон санаа зовсон байдалтай яваа очтол Лолита хичээлдээ суухгүй таслаад яваад байна. Гэсэн гомдлыг багш нь хэлэх бөгөөд мань хүн Лолитаг өөрөөс нь өөр хүнтэй уулзаад яваад байж магад гэж хардаж эхлэх ба охинтой уулзаад чи яагаад хичээлдээ суухгүй байна гэж асуухад би ангийнхаа охиныг л хичээлд авцсан. Энтергээд байхаар нь тэр охин руу залгаа үзтэл юу яриад байгаа юм бэ
Би Лолитатай найзалдагчгүй штэ гэж хэлэхэд Хамбарт маш ихээр уурлан чи өөр хүнтэй уулзаад байгаа юм байна те. Ер нь карманы мөнгөөрөө юу их гээд байгаа юм? Чи мөнгөө цуглуулж байгаад надаас зугтах гээд байна тийм үү? Гих зэрэгээр уурж гарах ба Лолита ч мөчөг өгөхгүй урдаас нь цор цор хийж байгаад Хамбартад алгадуулаад авлаа. Лолита асрыг хуурлаж чи миний ээжийг алсан шигээ одоо намайг алах гэж байна уу? Гэж өрлөөд байшингаас гараад хүчнэ. Хийсэн үйлдэлтэй харамсан Хамбарт араас нь гарч өчнөө хайж оройн нэг уушин газар утсаар ярьж байхыг нь олж хардаг. Гэтэл Хамбартыг харснаа утсаад орон тасалж байгаа нь хэдий с ижигтэй байсан ч гомдоос хүн нь Хамбарт өөрөө уучраас Лолитагаас уучлалтгүйн хүссэн бүхнийг нь хийн гэж харагдаж байж мань хоёр буцаад эвлэрдэг. Лолитагийн хувьд энэ хотод цаашид амьдрахыг хүсэхгүй байгаагаа илж зүгээр л Америкийг хөндлөн гол тойрж аялаж зугаалмаар байна. Гэсэн учраас мань хоёр хамаг юм аваад өглөө эртлэн босоод хотыг орхин одлоо. За ингээд замдаа явж байхдаа Лолита нэг том газрын зураг барьсан. Дараагийн хотод ийм байна. 7 хоногийн дараа энэ хатан дээр очиж авирий. Гэх зэрэгээр 9 шидийн л төлөвлөгөө гаргах ба. Хамбартын хувьд Лолита яг л нүдэнд нь харагдаад хажууд нь байгаа учраас одоо л нэг сэтгэл нь тайвшран явж байтал манай хоёрыг нэг хүн дагаад шүү. Энэ цагтаа авах үедээ. Гэдгээс Хамбарт маш их айж зүрх нь хүчтэй цохилж байсан ба. Лолитаг машиныхын дугаарыг бичээд ав. Гэж хэлэн энэ машинаас нэлээд зүхтаан сандран тавхинаа. Дотор нь стол 9 шидийн зүйл бодогдсон явж байх ба бензин дуусч байсан учраас замд байсан шатхуун түгээг дээр зогсоод бензин авж байхдаа дэлгүүр орон хэрэгцээ зүйлсээ авч итэл Лолита нэг хүнтэй юм ярьж байгаа нь харагданаа. Хамбарт сандарсандаа тэр дороо гарангүйтэл хин чалга. Манай хүн чи ер нь л сүүлийн үед өчнөө зүйл санаан зовон тарих толгоо нь ирүүлэр сэтгэхээ болж байгаа мó даа бар. За ингээд үргэлжлүүлэн явж байтал нөгөө машин чинь дагсаар л байш шүү. Хамбартын төвчээр нь барагдаж машинаа зогсон хөөши яах гээд байгаа юм бэ? Гээд бууга очтол тэр машин зүхтаагаад явчихд юм да. Гэтэл энэ үед Лолита машиныг нь унан хөдөлж эхлэх ба дөнгөж хөдөлж буй болохоор манай хүн гүйцэл очилгүй яхав. Гэтэл Лолита зүгээр л зүггүйтэн арааг нь хийгээд хөдөлсөн нь тэр байж л дээ. Ингээд манай хоёр үргэлжлүүлэн явж байхдаа дагаад байсан машины дугаарыг өгөөдөгтөө. Гээд тэмдэглэлийг нь аваартал машины дугаарыг бичсэн байсан ч дээр нь балд цохлоод өөчлөөд хайсан байхыг нь хараад Хамбартын хамаг уурн хурч чи яаж байгаа юм бэ гэж өрлөөд Лолитог дахин алхтаад авдаг. Лолита ч үйлжимжин машинаас нь гараад гүйхэд Хамбарт араас нь очин уучлалтгүйгээд мань хоёр үргэлжлүүлэн явсаар замдаа нэг дэм буудалд хоноглохоор болдог. Хамбарт нэлээд хоног яваад сахал ус нь ургацсан байсан учраас өсчний газар ороод сахал усээ засуулчаад өрөөндөө яваа ортол мань Лолита яалтчгүй гадагшаа гараад ирсэн бололтой шүү. Хөл нь шавар шавхаа олцсон. Уруулаа улаанаар будаад хэн нэгэнд өмсүүлсэн гэдэг нь илт мэдэгдэж байлаа. Хамбарт бүр бөөн ууруулж чи хинтээ уулзсан? Чи миний араар хинтээ уулзаж уулзраад байгаа гэж Лолитаг зандран загинсан ч Лолита юу ч хэлсэнгүй инээмсэглсээр Хамбартыг үнсэж өнгөж байгаад эвтэйхэн аргалаад өнгөрөөлөө. Удалгүй Лолитагийн бие нилээн муудаж халуурч ханиагаад эхэлсэн ч Хамбарт эмнэлэгт очихыг хүсэхгүй байв. Яагаад тэгэхээр хэрвээ эмнэлэгт очивол эмчийн үзлэгт орж байгаад Лолитаг түүнтэй бэлгийн харьцаанд орсон гэдг нь илэрчүүл баларх ухраас тэр шүү дээ. Гэвч Лолитагийн бие үнэхээр муудаж эхэлсэн тул аргагүй ихэнд замдаа таарсан эмнэлэгтээ очин үзүүлэхэд охин хүн дэлбэрийн ханиа туссан байна гэж онцлогдох ба Хамбарт хэдий өрөөнд нь хамт явахыг хүссэн ч эмч эрс эсэргүүцэн та тэнд байж болохгүй. Тэгвэл та ч бас салдар аав. Өнөөдөртөө хараад байж бай. Гэд байсан учраас буудалдаа очих хончоод маргааш өглөө нь эмнэлэг рүү залгаж Лолитаг асуутал эмч нь юу гэсэн гэж танай охины бие нь их дээрдсэн. Тэгээд үеэл ахна гээд нэг залуу ирээд эмнэлгээс нь гаргаад аваад явсан штеп. Гэж хэлэхэд Хамбарт бүр сонссондоо ч итгэсэнгүй. Тэр дөрөв эмнэлэг рүү явж чоод өрөөнд нь очтол Лолито тэнд байсангүй. Тэгээ бүр Хамбартын өчигдөр Лолитад өгсөн цэцгийг хогийн савнд хийцэн байхыг хараад Хамбартын дотор ханахуулж хамаг ертөнцийн хөмрөөл явчих шиг болдог. Та нараа миний охиныг хэнд өгөөд явуулсан юм бэ гэж тэрүүгээр нэг орилж эмч нартай барьцалдаж яваад хамаг уур уцаараа гаргаж байсан ч цагдаа ирж байгааг хараад бие барин эмнэлгээс өтөр түргэн зүхтдэг. Түүний хувьд одоо бүх зүйл нэгэн төрөөдсөн байлаа. За тэгээд манай хүн тэдний хамтдаа явж байсан буудал, шатхуун түгээх станцууд, дэлгүүр гэдэл буцан очиж хаасаагүй Лолитаг сургалсан боловч түүнийг харсан хүн огт байсангүй. Ядж хахад Лолитаг хийн авч явсныг нь мэдэхгүй байсан учраас түүнийг олно гэдэг өвсөн дунд зүү хаах шиг л хэцүү ажил байв. Ямар сандаа машин явсан мөрнүүдийг хүртэл дагаж үзсэн ч ямар ч амжилт олсонгүй. За ингээд Лолитаг алдсандаа готорч гунсан мань хүн буцаад Берсли хоттой ирэн багшийнхаа ажлыг хийж эхлэх ба энэ үйл явдлаас хойш 3 жил өнгөрсний дараа Лолитагаас захидал ирдэг. Захидалд Лолита одоо нөхөртөө уснаа дурдсан ба удахгүй хүүхдтэй болох гэж байгаа юм гинэ. Сүүлийн 3 жил янз янзын юм үзэж их зов зүдэрсэн тухайга бичсэн байх ба боломжтой бол мөнгө зээлээч.
гэж гуйсан байхыг хараад манай хүн бараг тэр дөрөөл бицэн аягийнхан дагуу яваал очлоо. Эднийх хотоос нэлээд зайдуу байдаг ядуусын хороолт байх бөгөөд явж очиод хаалгын тогшлоо. Ингээд хаалгааны тэл 3 жилийн өмнө нэлээд зүггүй ирч хүчээр дүүрэн байсан охин маань одоо 17 нас хүрч маш даруухан нэгэн болсон байх бөгөөд нэлээд л олон юм үзэж туусан гэдэг нь илт байлаа. Лолитагийн нөхөр байшингийнхаа гадаа ажил хийж байгаа нь харагдах ба түүнийг харсан манай хүн энэ залуу надаас чамайг хулгайлсан хүн мөн үү? Гэхэд охин үгүй ээ би нөхөртөөгөө сүүл танилцсан гэж хэлэхэд Хамберт чамайг хулгайлсан хүнийг би заавал олно. Энтэр гэж дөвчгөнөх үед Лолита та одоо хүртэл юу ч ойлгоогүй байгаа юм уу? Намайг имлэгээс авч явсан хүн бол таны буудалд таарсан Квилти гээд нөхөр штэ гэж хэлэхва Квилти бас л Хамбертаас ямар ч ялгаагүй педофил нөхөр байсан бөгөөд Лолитаг өөрийн болохын тулд буудалд таарсан мөчөөс эхлэн манай хоёрыг дагаж байсан байгаа. За тэгээд Хамбертыг байхгүй ярин Лолита энэ хоёр байнга л уулздаг байсан бөгөөд Лолита Хамбертад биш Квилтид дурлцсан байсан гинэ. Ингээд Квилтиг даган имлэгээс гараад гэрт нь очтол Квилтигийн жинхэнэ дүр төрх нь гарч эхэлсэн ба тэр нөхөр бага насны охтуудын бичлэгийг хийж худалдаалдаг гаж донтон байж л дээ. Тэгээд Лолитагийн бичлэгийг хийх гэхэд манай хүн зөрүүдлээд байхаар нь гэрээсээ хөвгөд явуулчих. Тэр цагаас эхлэн охин ёстой л хорвогийн хар бараан зүйлсийг туулан явж байхдаа энэ нөхөртөөгөө танилцсан удалгүй жирэмсэн болсон юм байна. Энэ бүхнийг сонссон Хамберт түүний амьдралыг сөрүүлсэндээ өөрийгөө буруутхан нэлээд гимшиж байх бөгөөд Лолитод хандан чи надтай хамт явчих. Би хүүхдийг чинь өөрийнхөө хүчгэл хайрлая. Би чамайг гой байшинд амьдруулж бүх зүйлээр чинь хангана гэж хэлсэн боловч Лолита түүнд ямар ч хайргүй гэдгээ хэлэх ба зүгээр л өсвөр насндаа шохоорхож байсан шохоорхол төдий гэж хэлэхэд Хамбертын зүрхэнд зүү зоосон мэт өвдөж байлаа. Хамберт энэ бүхнийг сонсоод чимээгүйхэн мөнгө гаргаад өгөх үед Лолитагийн нүдэн гэрэлтэн та оронд нь юу авмаар байгаа? Хамт буудал орох юм уу? Гэхэд Хамбертын нүдэнд нулимс цэлэгнэн асгаран уйлж эхлэх ба энэ хугацаанд Лолита маань ямар ажил хийж амиа зогоож байсан нь ойлгомжтой байгаа үстэй те. За ингээд Хамберт сүүлийн удаа надтай хамт яваач те гэж гуйсан боловч Лолита зөвшөөрсөнгүй. Лолитагийн хувьд Хамберттай уулзахаасаа илүү $4,000 авсандаа бүр бөөн баяр байгааг харсан Хамберт бүх зүйлийг ойлгож миний хийсэн бүх зүйлийг уучлаарай гэж хэлээд эднийхээс гарын явлаа. Маньхүү эднийхээс гараад тэр дөрөө Квилтигийн байшинд очиод Лолитаг өөрөөс нь хулгаасны өвшөөг авч хид буудан амийг нь хөнөөж өрхөх ба дүрсөлгдөн киноныхынд гарсан хэсэг харагданаа. Манай хүн нэлээд давхиж байтал цагдаа нар гарч ирснээр удалгүй тэдэнд баригдан хүн алсан эрэхтэй бүх насаараа хоригдох ялаавн шоронд суунаа. Гэвч шоронд ороод удалгүй 1950 оны 11 сарын 16-нд ховор тохиох зүрхний шигдээсээр хорвоог орхин өөд болдог. За тэгээд энэ үнэхээр дарк аимшигтай кино байгаа үз. Хэдэн ч педофилууд гараад байгаа юм бүүмэд. Энэ зохиол маань өөрөө 1955 онд ном болон хэвлэгдэх үедээ дэлхийд даяараа бараг 2 хуваагдан нэг хэсэг нь энэ бол уран зохиол зүгээр урлагийн бүтээл гэж үзсэн бол нөгөө хэсэг нь энэ бол хүүхэд оролддог гаж донтог харуулсан педофилуудыг хөхүүлэн дэмцсэн ном зохиол байна. Гэд нилээн маргаан бол өрнж байсан. За тэгтээ яалтчгүй киноны маань гол дүр Хамберт бол үнэхээр педофил гэдэг нь бол ойлгомжтой. Ямар ч ирүүл насанд хүрсэн хүн 14-т охинд дурлахгүй штэ. Бараг өөрийнхөө охин шиг жаахан охиныг эмэгтэй хүний нүдээр харж ингэж фантазалж ёс бусаар дурдчаалаа хангах нь бол яалтчгүй архаг педофилийн хийх үйлдэл ёс зүгүү гэмт хэрэгтэн мөнөөсөө мөн. За тэгээд хэрвээ Хамберт яг орчин үед энэ үйлдэлээ хийсэн бол ямар хуу ял авах байсныг бүгдээрээ харцгаая. Сонирхолтой байж магадгүйгээд оруулчлаа. Америкч өөрөө хүүхдийн эсрэг хүчирхийлэлд хамгийн аргис хандлагаараа алдартай улс шүү дээ, тэ. Дэмж болохоор энэ нөхөр хийсэн үйлдэл болгон дээрээ ялт тооцоолох юм байлээ. За эхний ял нь насан туршаагүй хүүхдээ бэлгийн харьцаанд орсон үйлдэлтэй хамгийн багадаа 30 жилээс бүх насаараа хоригдох ялаа мөн. Охиныг машин цуглаад Америк даяар дагуулж явсан үйлдэл нь өөрөө насан туршаагүйнийг хулгайлсан үйлдэл болох тул Америкийн хуулийн 18-ийн 24-ийн 23-цаас нар хамгийн багадаа 10 жилийн ял авнаа. За тэгээд grooming буюу охиныг насан туршаагүйг нь мэдсээр байж одоо найрах гэх юм уу да. Буруу зүйлд уруу татсан үйлдэлд нь хамгийн багадаа 10 жил. Өөрөөр хэлбэл биед нь хүрсэн үрээгүй хамаагүй. Охиныг ёс бус зүйлд уруу татах гэсэн оролдлого нь л өөрөө 10 жилийн ялтай гэсэн. За ингээд харахаараа энэ нөхөрт хэрвээ шүүгч зөөлөн хандаад хамгийн бага ялыг нь өгвөл багадаа 50 жилийг торны цаана өнгөрөөхөр байна да. За тэгээд хэрвээ ялааг үзээгээд гараад ирвэл бэлгийн хүчирхийлэгчийн нэгдсэн санд бүртгүүлж сургууль бага насны хүүхдүүдийн байдаг газруудаар явах хэрэгээ хориулж шагаандаа байршил тогтоогч суулгах ёстой. За тэгээд байнгын цагдаагийн хяналтанд амьдрын гих зэргээр амьдрал нь зүгээр л там болж хувирахаар байгаа юм л да. Энийг ингэж ярьсан шалтгаан нь гэвэл манай улсын хувьд ч мөн иймэрхүү гаж донтонгууд бол зөндөө байдаг. Харамсалтай нь эдгээр нөхдүүдэд оноодыг ялвал дэндүү бага байгаа. Тийм болохоор ер нь л энэ бичлэг үзэж байгаа өсвөр насны дүүнартай хандаж хэлэхэд хамаа намаагүй царай төрхөө нууцлсан хүмүүстэй битгий онлайнаар танилцж байгаарай. Ард нь иймэрхүү нөхдүүд байж ах магадлал маш өндөр шүү гэж хичээнгүйлэн захимаар байна. За тэгээд энэ удаад өмнөхүүдээс нэлээд дарк дугаар болчих шиг боллоо.
Энэ хүртэл үзсэн та нартай баярлалаа. Дараагийн бичлэгээрээ иргэн уулзцгаая guys.